Энэ нөхөр гişүний нэг хэлж байгаа юутай би санал нэг байна шүү. Манайхаа татврын асуудал бол үнэхээр энэ дээр нарийн хандах хэвээр. Сая энэ нөхөр гişүний яг энэ ярьж байгаа тэр mens rea буюу хүний одоо бид нар бол subjective тал гэж яриад байдаг. Тэр сэтэл байх хэвээр. Actus reus буюу үйлдэл байхын зэрэгцээ тэр субъектив тал хангагдаагүй байхад угаасаа ирүү үсгэсгүй шүү дээ. Тэгэхэд ч амьдрал дээр ямар татвар дээр хамгийн их гардаг хүндрэл юу гэдэг вэ гэхээр жишээл тайлан тооцоо бүртгэлээ хийж яхад мэрэгжлийн бус ч юм уу эсвэл жижиг компаниуд яг мэрэгжлийн үнээр хийлгэхгүй тэн дээр ямар нэгэн буруу сэтэлгүй алдаанууд гарах тохиолдол айгүй их гарна. Том компаниуд ч яг адилхан. Яг гэвэл айгүй олон данстай, айгүй олон юу хилцлүүд төлбөр тооцоонууд явагдж байгаа үед буруу тооцогдчих юм гарч ирнэ. Харахад яа харахгүй хувь зөрчицсөн. Тэгэл энэ дэр чи харин яг саяын ярьж байгаагаар хэрв тэр сэтэл байх шаардлагагүйгээр аваа явчих гээд байгаа бол эн чинь жинхэнэ өнөөдөр эдийн засаг маш хүнд байхад бид нар эдийн засагт ямар нэгэн байдлаар сөрөг нөлөө үзүүлчих нэг ч алхам хийх ёсгүй. Нөхцөл байдал чинь үнэхээр амаргүй байгаа шүү. Тэгэхээр нэг жижигхэн буруу алхам ердийн үед маш олон алхам хийжээж гардаг сөрөг үр дагавар одоо энэ эмзэг эдийн засаг дээр гарнаа. Тийм учраас ийм ноцтой юмнууд дээр бол хит дах ялангуяа эдийн засгийн шинж чанартай агуулгатай юмн дээр бол хит дахин химжжээж маш олон шалгуурууд оруулж ийж тэр төрийн албан агчид амьдрал дээр ямар нэгэн буруу сэтэлтэйгээр энийг ашиглаж завшгаж байгаа бол авилга авах гэж байгаа бол тэр боломжийг харин хааж өгч нөгөө бизнесүүдээ энэ харвас буруутай гэж бодож биш харин төр буруу энийг ашиглачихгүй гэж тооцож хуйлууд болсрогдож гарах хэвээр шүү. Ялангуяа эрүүгийн хувьд. Тэгэхээр энэ дээр та нар маань ялангуяа энэ бизнес салбар дээр бол маш сайн бодож бид нар ч гэсэн өөрсдөө одоо эднэрийг гээд нэгэнт ороод ирсэн чи их хурл дээр ч гэсэн бид нар тал талаасаа сайн бодож гарах хэвээр байна шийдвэрэ гэж бодож байна. Тэгээ ажлын хэсэг дээр энийг анхаарцгаана үзье.